та бүхэндээ явж хэмнэлж хөрхий. Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3-аас 7 өдрийн давгаас басан гарагийн 21 цаг 10 минутаас сүргэж байгаа айцаа хамт та тавцах хоёроотой амир цаг нэвтрүүлгийн 2024 оны 9 сарын 2-ны даваа гарагийн дугаар шоу төрөхөд бэлэн болоод байна. Студиод хөтлөгч Анц Ами найруулагчаар ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч G Mobile Back to School урамшуулал замын сурах бичгээ Shopee-гоос ажиллаж байна. За сонсогчдоо орой мэндийг хүргэе. Тий, орой мэндийг хүргье. За намайг сонсоогоор уудцсан баа, тий. Бара мартцсан баа, тий. Аа мартах жоох нь ихсэн шүү дээ. Нөгөө инээдэн л яриад байгаа юм чи. Маа чанцагийн инээд. Шуламлаг инээд. Тэр инээд чи яг инээхээр байна. Инээхгүй болохоор өгүүлнэ. Бас хийцэн шүү дээ. За чанцаа нь аа 6 хоног эмнэлэг тавьтж байгаа дэрэгэд ирсэн. Тэгээд одоо бол гайгүй. 7 хоногтой эмчилгээгээ хийлгээд ирэх 7 хоногос бол бүр гайгүй болчихоо. Одоо нэг жоохон сөөлттэй. 3 эфир цуурсан чинь жоохон тэгээд ахшгүй байна. Тэгнь хол аргана. Тэгээд чанцагийн маш хүчтэйгээр чадварлагаар орлож өгсөн. Найруулагч ундрахтай бас баярлаа гэж хэлмээр байна. Ямар ч энэ юм ярдггүй юм шүү дээ. Сүнсгөлтөө хүч ярдггүй. Ундрахч маань тэр нэг сүүлийн дугаар дээр инээс юм шүү те. Ер нь тэгээд нэг жоохон хөтлөл сурах юм шиг байна. Их ч бол сурах. Над бол юу ундрахч ирээд үтээ сайн. Хамда уу юу? Болох юм байна да. Энэ хаяа нэг эмлэг эмлэг явахтай их чиг суулгач. Болж зүгээр. Нэг нь өвдөж нэг нь орлоно гэдэг шиг амар юм байхгүй юм би л зүгээр. Хайтагаа шиг ирүүл мэндэ одоо л ээ. За тэгээд энэ хугацаанд хүлээж авсан сонсогчдоо олон намайг нөхөө ажилласан ам их ч ундрахчтэй замун төвшөдөө бүгдд нь баярлаа гэдэг хэлээ. За өнөөдөр даваа харах сүнсний тухай ярьдаг. Тэгэхээр ямар түүх ярихаа нэвтрүүлгийн төвчхэн дуртая. За би нэг өрөө байр гэд нөгөө яриад байдаг Шимя Кадам Хай гэдэг нэвтрүүлгийн шинэ одоо дугаарууд ороод эхэлсэн байгаа. Тэгэхээр сонирхолтой сонирхолтой түүхүүдийг. За энэ бол бүр өнөөдөр орсон шинэ түүх. 4 цагийн өмнө биш одоо ч хэдэн цаг өнөөдөр ямар тач орсон шинэ түүхийг орчуулж та бүхэнд өргөхөд бэлэн болсон байна. Аа цоошин түүх ахна шүү дээ. За би нөгөө Монгол сүнсээ бааздаг баазахч байх юм тий. Юу Монгол сүнсний талаар хурагдаг. За өнөөдрийн их сурвалж Улаанбаатар хот ядч төрөөд гэсэн нэг юм номноос. За өсөн хүмүүсийн сүнс юу н харагддаг юм уу? Харагдах харагдахтаа бүр биетээр яаж харагддаг юм бэ гэдэг бол манайхан нэлээч жолоода ярьж байгаа тий. Тэгээд сонсогчдын манд түүхүүд дэрч гисэн гардаг. Тэгвэл энэ бас нэг бүр боддоор барах уу хамт ингээ нэг хэсэг хугацаанд ингээ явцсан. Тэгээ сүултээ нөгөө хүний амт юм уу үс юм уу гэдгийг хүртэл ялхаа болох хэмжинд хүрснийг түүхийг хүрэхээр шийдсэн. Тэгээ сонсогчдоо бас амар цаг нэвтрүүлгийн гүрүүвт нэгдэт аваарэ. Тэгээ нэгдэж амжааг бол 54,000 гишүүнд олсон бэлээ. Тий. Тэгээ түүхүүдийг маш ихээр оруулж гин. Хоёроо түүхүүд оруулж байгаа сонсогчдоо баярлаа. Тэгээд түүхүүдэд их олон оруулах тусмаа сонсогчдын түүхийг бол илүү төлхөө хүрэхээр шийдээд ингэ явж байгаа. Тэгтээ манай эдээсээ шалтгааллах учраас групптэй нэгдэж амжаагаа бол групптэй ороороо. За дээрэс нь хувь чатаар явуулдаг. Айгүйх. Тэгээд хувь чатаар ч гэсэн явуулаад боломжтой тий. Ямар сугаар нь явуулаад өгөхөрээ. Аа. Тий, баярлаа. Сонсогчдоо бүгд нүд хэмнэлж хүрэх ингээд түүх рүүгээ. За. За энэ өгүүлж байгаа энэ хачирхалтай үйл явдлыг мэрэгжлийн зураач бүр за мэдээж нэрийг нь өөрчилсөн байгаа. Төмөрөг их залуу ярьж өгсөн юм аа л та. Энэ зүйлийг яриахаас өмнө хөөе энэ зарим хүмүүс ч үгсэнд хариутал буцаад амжилтдаг юм шүү. Эсвэл нэг хүн хүний 2-3 хувилбар нь энэ орчлон зэрэгцээд амьдарч байдаг хэрэг юм биш үү гэх их л сонио асуулт тавьж эхэлсэн юм. За тэгсэн чинь төмөрөө зураачийг нэг өдөр урландаа сууж байхад нь нутгийнх нь бүр маш сайн хүн болгоо мэддэг урланд архан болоход нанжтын том хүүхэд нэлээд бархар царайлаад ороод ирсэн байна. Тэгсэн яасан гэдэг гисэн хэдхэн хоногийн өмнө нанжид тухай 2 хоног дарааллан арх уусныхаа дараа зүрхэн хаагдаад бурхан болсон гэж хэлж өгдөө. Ингээ аавынхаа зургийг зуруулахаар аль гайгүй гэсэн зургийг нь аваад хүрээд ирсэн гэж уучралж хэлсэн байна. Тэгтэн сони юм да хэдхэн өдрийн өмнө нанжид дархан төмрөөгийн урлангаар өөрөө орж ирээд нутгийн дүүтэй ганц хоёр ломхон мултлахын зэрэгцээ хэлсэн гинэ. Оо миний то аханыста жинхэн 13 ширээстэй сэлэн уралж байгаа штэ. Нэг их том уул уурхан босс цахиалаад хэлгэж байгаа. Аа тэгээд Монгол дарахчуудын ур чадвар устж алга болоогүй гэдгийг түүн дээр л өстө ахна гараа гаргаж харуулна да гэж их л аархац суулсан. Бурхан гартай уран хүн таалал болсон ихэд гашуутсан төмөрөө том хүүгийн хүсэлтийг хүлээж аваад тэгээд дээр нь цог герт нь очиж эмгэнэл илэрхийлхийн зэрэгцээ 200 сая төгрөг ажил явуулалт нэмэр болгож өгөөд урландаа буцаад ирч. За ингээд ус нутаг усныхаа ганц уран дарахын үгний хөргийг ихэд хичээнгүйлэн зурж дуусгаад байж байтал хөдөөнөөс том махан гинэд хаалга сэв хэтэл нэгэд ороод ирсэн байна. Тэр үедэн төмрөө талигаачийн зургийг дурж дуусгаад гадуур нь даавуугаар бүтээгээд орхичихсан байж л дээ хүн амьтанд харуулахгүйгээд.
Тэгээ нөгөө ямар бүтээсэн хүрэг өргөө өөрөө ирэхгүй хилэм хийгээд авч. Яасан гэхээр арах ч үгүй. Энэ том ах нь уран дарах нь анжидгүй ганц хуурайд үгээр арахгүй. Бүр тэр өвгнөр юм заалгаж ойр зүрийн дарах хийдэг болсон учраас мэдээд сэтгэл санаагаар унаа сүуд мэд болно гэж дотроо бодоод эхлээд дуулахаагүй юм байна л та. За тэгээд цаац ахад бас шууд балгийтэл дуулгаж болохгүй те. За өнөөдөр төчөөр нь хилээд ими ахаа та. Явхыг нь төхүүлж хагаад л хэлээ. За бүр болохгүй бол хойтон хаварч гэсэн хэллэхэд явах бай дэ гэж бодоод орж ирсэн баа. Тэгээ том ахыгаа орж ирэхт нь "Оо ах, та хизээр. Нутгаар сонио сайхан юу тавьд?" гэхт нь ахын шууд урдаас нь "Оо, ах нь өчтөр ирээд гүчиг нүг таньда. Нэг уурна. Дархан мана нутгийн нанжид тахта гудамд өчтөр таарад. Хөргий жахан халамц өөл явж ийн лээ. Би ч одоо тэр хүний цорын ганц шав юм чин яаж зүгээр ах?" Имейл дээр имейлч дээрээс авчирсан жаах мах арс нэхийгээ зараад мөнгөтэй авсныг хэлгүү дээ ах нь. Нанжид ахыгаа тэр нөгөөнийг том том лүд үнтэй баарлан дагуулж ороод өстө цүм дайллаа штэ. Байхгүй ээ сүулдэ бүр хойлоо их муудлаа. Мэдхгүй ээ юуч гинүү 100,000-ын үнэтэй 100,000 үнэтэй виски ээж гинүү нэг том арх угаад л ясан. Тэгсэн чи одоо нанжид ах чин бараг талхурч явах шүү. Хоо сайн дайж илээ. Ингээ битэр үргэлжлүүлээд багшийн дээд рүү машинаар хөргүүлээд тэндээсээ нэг том буудалд орч холсон юм. Буудалд орж үргэлжлүүлж ууя гэж бодоод. Хөө хоног нь хидгэчих вэ? Тухай дэх хүнтэлээсийн нэг 250,000 гэсэн баха та. Хоёрч том өрөөтэй сайхан саруулхан буудал хэлээ. Тэгээ нанжид тах яасын бүү мэд салаад өглөө босоход байхгүйсэн. Бид хоёр дөнгөс хаяал нэг юм хоёр тийш саллаа штэ. Нанжид тах гэртээ харж хүний захисныг зүйлийг дуусгах гэж хэлээд надаас 100,000 төгрөг аваа такси бариад явсан. Тэгэхэр н ах нааша чам руу чавхтаад ирлээ. Зайлав. Ганц юмд гүүхүү. Миний төв дотор гэж өстэй най алгаа гэд халаас авсан байна. За тэгэхэр төмрөөгийн ахвал насаараа хөдөө мал малсан худлаа юм зөхөж ярих нь бүхэл төсөөлөгч үгүй ил цагаан гүдс гүндүүгүй нэг ил байгаа. Гэтэл ах нь 2 хоногийн өмнө нас орсон хүнтэй дүнгэж өчгдөрхөн тааралдаад шүнжэнгөө баардаж шоуудаж арх уулаа гэж яриад байдаг. Төмрөө болохоор нөгөө ахтайгаа шоуудсан хүний гашуудлын хөргийг нь зурж дуусгачаа сууж байдаг. Ийм л хачин зүйл тохиолдсон ба. За ингээ манер нөгөө даавуугаар бүтээсэн зурга ахтаа шууд харуулбал тэр дор ухаан алдаад унчихж магадгүй гэж бодсон учраас за аха дунжоох ажилтай байна. Та дэлгүүрлө архинд өөрөөд яваад ирэх үү гэж хэлчихэд ганцаараа үлдсэн байна. За ингээ юуны өмнө нөгөө бүрлээчийн зургийг хуулж аваад хүнд үзгэтгэхэрхүү харагдахаарху газар тавьсан юм байна л та. Удалгүй том ахыгаа гарсны дараа нэг л хачин санагдаад ахарна. За арай андуур л ус юм биш үстэ гэж бодоод талигаач нанддийн том хүрөө залгаад залгсан чинь өгдөөс нүхийн зураггүй. Уу аха та бүрлээчийн зургийг дуусгачихсан уу? Би одоо цагийн дараа очиж авъя гэх нь яалт ч үгүй том ахтай наригцсан хүн ертөнцийг орхисон болохыг нь нотлоод өгсөн байна. Ингээд төмрөө талигаачийн хүү гинэд орж ирээд ахийнхын сэтгэл цэвэрлэгч нь гэж бодоод хийсэн байгаа. Тэрнээс сандарсан да. За миний дуу чи цагийн дараа манай урлангийн гадаа ирээд миний уц руу зүгээр тогчоорой. Би чамд өөрөө гаргаад аваач өгье гэж аргасан ба. За тун удалгүй том ах нь том шилтэй арх барьсаар гадаас орж ирсэн. Гүй юм хачи юм үзэх юм аа. Нанжил ах чи хөдөө байхдаа арх оох тамсдаг хүн байсан шүү дээ. Тэгсэн өчтөр ёстой тийм өндөр настай хүн гэхэд торохгүй сайхан татчих ийлээ. Мань ирж хотод ирээд муугүй удаг болсон байх шүү. За аргачгүй юм да. Том том байчууд л элдгийн зүйл захиалж хийлээдэг юм ба. Би нэг анаалгаад авах. За яг хоолоо сэртэлцэн. За тэгт. За. За бас. Тэгсэн юм таамаглаад дороо намжчих уу? Дороо намжчих. За тэгээ ярьж алдсан байгаа. Аргач үгүй нөгөө баячуудын юм хийгээд байдаг гэсэн. Үс хайхан нэг том компани захирал нэг 13 дугаар зүүнний үеиг шиг нэг юм сэлэм захиалж хийлгэхээр босон гэсэн. Эрийг нь 8 удаа ширээтчихэд байгаа. Одоо нэмээ 5 удаа тавтаад ширээтчихвэл 13 давхар ширээстэй ир нь үл энтрэх зэвсэг болно даа гэж надад ярьсан. Гэхдээ төмрөө том ахаа яалт ч үгүй талигаач нанжидгүй хата уулзчих гэдэгт бүр итгэсэн байна. Уг нь шаал танихгүй. Тэгсэн атлаа нанжидгуутай андуурмаар адилхан үнэтэй таарад бодлосын болов гэж дотроо нэлийн бодсон юм байна л та. Тэгсэн чинь үгүй нанжидгуу яг мөн бийсэн биз. Саяхан л биеийн их муу аа гэж дуулдаж байсан. Гадуур тэгж гармаагүй юм да гэхэд том ахна. За чи одоо бараг багшшсан хүний намайг танихгүй байв гэж дээ. Байна гэж хэлэх гээд байна уу? Юуны чинь биен мөө? Тэгж усаа амлаад яхав. За тэгэхэд уучлаарай.
хоолоо сэртэлцчихэр нэг сэртэлцчихэр ус тогтолч. За ингээ бүр том махан биш дүү ахааса нилийн лавлаж асуусан байгаа юм л да. Тэгсэн чи би одоо юу ч танихгүй байт ингээд. За тэгж усан амлаад яг ёстой 80 90 хүрэхээр чанх би хата сайхан явж илээ. Наттай хамт бараг зэрэг шахам муугаад тэгээл зүгээр хэсэг гээл бодчи. Бид хоёрын хамт байсан хүүхнүүд чи бод дөнгөжлийн 25-аас 30 настай байсан байх гээл ярьж исэн чин төмрөөгийн гар утс яг нүтэн хангинаад дуугарсан байна. Уцаапл талихаш нанжтийн том хүн гадаа ирчихсэн бүрлэгч аавынхан хөргийг авахар залхасан тэрвэж. Төмрөө нөгөө зурга чимээ хүн хуулж аваад гадагшаа гарч хүүт нөхснийх одоороо. За маминь дүү хойноос нь ном сайн уншуулаарай гэж хэлээд нэмээд 100 мянган төгрөг тоолоод өгсөн байна. Учир нь төрөөхөө орж ирээд ярьсан ахыхын яриа нэг л ивгүй бодолд үүссэн юм байна. За магадгүй сүнс нь бие олохгүй энэ тийм төөрч бодлоод яваач юм билүү гэж бодоод амжиж. Ингээ буцаад орсон боловч том ахта нанжид дарахын бурхан болсон гэж ганц ч үг хэлж чадсангүй. Том ах нь тэдний гэрээр голцоо хоноглож 7 хоног янз бүрийн ажил хөөцөлдөд буцаад ингээ явжиж. Ихтэй гаргаж өгтөө төмрөө. Аха би танд юм дуулахгүй бол болохгүй нэ. Нэг л юм болоод байна. Нанжид гой бурхан болсон гэж дууллаа гэхэд том ах нь. За чи одоо битээ золигтоо дээ. Саяхан надтай хамт ууж чоодод яж усэн тийм би хай сайтай хүн юу боллоо гэж үтгэн. Чи амтны л яриад байгаа худлаа үнэн цуу яраанд итгэж явж гин. Гэт шууд угусгээд итгэлгүй буцсан байна. Төмрөөгийн том ах бол хизээж худлаа зохиож ярих юм биш хэл дээр дурцсан байгаа. Тэгэхэр түүний хотод орж ирэхэд нь чухам юу гэж амтны түнтэй уулзаж уучраад хамт ууж идээд бүр хүүхдүүдтэй уулзаад сүултээ 100 мянган төгрөг зээлж аваад явсан байж таарах. Энэ асуултанд түүнд ихэд сонигцсон учраас төмрөө зураж талигаш нанжид тарахны хүргийг сэргийн хідэн 10 янзаар зурж түүндээ сүнс гэдэг нэр өгч хөл байгаа гэдгээ нэг нь зотон даавн дээр дүрсэлсэн ясархаг шанаархуу төрхтэй шингэн ширвээ сахалтай үгний зургийг үзүүлсэний юм. Төмрөө үүнийг үзүүлээд сүулт нь хэлэхдээ хүний амьдрал гэж сони юм а. Зарим хүмүүс босоор олон болонгуудаа үхээд шууд л амилж бичиж босдог юм гэсэн. Харин зарим хүний хувьсан төр нь бас энэ хотын хаа нэгтээ нөөц амьдралаа хүлээгээд байж байдаг юм билүү. Тэгээд нөгөө нөхрийн хөөхөнгүүд нь залхаж гарч ирээд амьдрдагч байж болох юм. Юу нэ энэ талаар эрдэмтэн ламнаар нийлц судалвал зүгээр ахаар гэсэн бодол төрөөд байгаа. За би ч яах вэ? Зураач хүм. Бүрлээч уран дарахны хөргөөр сүнс гэдэг цуврал зургал бүтээлээ энээс илэх чадахгүй. Өөрч хийж чадах надад алгатаа гэд нэг нэлийн хачирхалтай төгөө өндөрсөн юм байна. Тэгэхээр ингээд бас сонин тий нэг төөрсөн дүр гэдэг ч юм уу тойдох дүр гэдэг ч юм бүр яг адилхан юм хүмүүс бас байгаа дээдг ч юм шиг гэж бодож байсан. Тэр нэг тийж ярьдаг ч тийм дүр нэг юм төстэй ижилхэн ч гэдэг юм уу юмр юм гэдэг үлээ нэрчлэлээ марчиж. Ер нь юм ижилхэн хүн байдаг тэрнтэйгээ уулзвал нэг өхтөн өхтөгч л уу нэг тийм яриа байдгийн. Топл гений гэдэг баха яг ижилхэн. Тэгээ тэр хүнтэйгээ таарвал байхгүй болдог. Нэг нэг тиймэрхүү юмнууд би эргэдэд тэтэж. Тэгэхээр миний ахаад нэг 2 4-ийн тэнд явж байгаа ч юм бэлээ тий. Тэгэн тэгээд тааралдаж болохгүй бас сонилээ. За дараагийнх нь болохоор их богинохон төгөөх. Ойл антрашлагчаа танилцуулах хэрэгтэй цагаа арахгүй сайхан ярьж. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар G-Mobile. За G-Mobile-ийн Back to School урамшууллыг танилцуулъя. За энэ нь болохоор яах чам гэхээр Enjoy Kids гичгийн шинжлэх тохиолдуулан G-Mobile хүүхэд бүрт хязгааргүй датадаа дугаар бэлгэлж байгаа юм байна. Энэ тайгуу чухал. Хэрвээ та G-Mobile-ийн дараа төлбөрт хэрэглэгч бол өөрийнхөө дугаар дээр төлбөрөө давхар төлөх гэрээ хийгээд нэг дор ингээд төлөө явах юм билээ. Хүүхдийн өмнөс төлбөрөө хийгээ очно. За хүүхдтэй 5000, 8000, 15000 төгрөний багцуудаас сонгоо авчиж болно. За бүх багцууд нь дата хязгааргүй хэрэглэнэ. Дээрээс нь сүлжээнд өнгөө ярина. Бусад сүлжээнд ярих гэд зөндөө олон боломж байгаа гэсэн. Энэ нь болохоор за эхний сарын 100 орчимжаас 100% чөлөөлөх хөрөмшүүлэл нь 10 сарын 31-ний дуус хүртэл үргэлжилж байгаа гэсэн. Тэгэхээр та хүүхдийнхээ төрсний гэрчлэгээтэй G-Mobile-ийн өөрт ойрхон салбар руу яваад очиход л болох юм. Нэг удаа очиод гэрээгээ байгуулчихад цааш та амархан гэсэн.
За сая бол дараа төлбөртийг танилцууллаа. За урьдчилсан төлбөртийг бас танилцуулъя. Живэн баялаг урьдчилсан төлбөр дугаартай хүүхэд хэрэглэгч хаанч байхгүй одоо хамгийн хямд хязгааргүй дата багцудаас хүссэн үед авшуулдаг. За тэгээд сайт үртэнтэй 5000 8000 15000 гээд бүгдээрээ хязгааргүй дата хэрэглэдэг. За тэгээд хүүхдийн багцуд байдгийг. Тэгээд багцуудын дуусны дараа 1 мегабайт хурдаар гэхээр хангалттай хэрэглэхээр байна. Тэгээд яг бид нар ч одоо нэг хүүхдүүд чинь одоо шилэн манад үгүй хувьд утсаараа заавал дата байх шаардлагатай байдаг. Яг бүл хичээл ном нэг аппликейшн сургуулийн аппликейшн тийм. Тэрхүүгээр дамжуулах хичээлээ хардаг. А тэг хичээлхэн бүр зургийг аваад багш нь шалгадаг ийм системтэй болчих жоом л та. Тэгэхээр тэг тухайн хүүхд хичээлхээ тухайн өдрийн одоо хуваар тийм маргаашийн хуваар магадгүй багш нь шинэ мэдээлэл зар оруулсан байлиг датагаар орж харна гэсэн үг шүү дээ. А эсвэл дугуйланд бас магадгүй явдаг. Тэгэхээр дугуйлангаар өөр дугуйландад хаана орох гэж байгаа хідээсэн цаг нь хойшсон гэдэг заавалшгүй харах шаардлагатай болчихсон. Магадгүй нөө эцэгийнх нь хараад яваад илаа гэхээр мэдээлэлээс очичихдаг шүү дээ. Тийм учраас ингээд сайхан дата хэрэглээг цогцоолоод авчиж болох юм байна. За тэгээ 18 нас хүртэл аав ээж, эмээ өвөөгээ жим баялын 5 хүртэлх дугаар үнгүү яриа гэдэг яригээд ярьчдаг гэсэн мэлээ. Тэгэхээр яг одоо ээж автагаа ч гэсэн сайхан үнгүү ярьчнал гэсэн үг шүү дээ. Яг унаа. Дээрээс нь 150 гигабайт дататай дугаар гэж байгаа. Энэ нь болохоор их дататай гоё дугаар. Жим бол 25 хүртэлх насны залуучуудаа 150 гигабайт дататай дугаарыг 5000 төгрөгөөр санал болгож байгаа. Тэгэхээр оюутнуудад нь хэрэгтэй болчихж байгаа. За сурагч хэлтгүүр оюутнуудад бол бүр их хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр дата дугаарыг 50000 төгрөгөөр авахд зүгээр юм бэлээ. За дата дугаар дээрээсээ хугацааг нь дуусгахаас өмнө нэмж дата багц аваа. Тэгэл үлдэгдэл нь устдахгүй байж гэнэ үү? Нэмэгдэл ингэ явах юм байна. Энэ их зүгээр. Тийм байна. 150 гигабайтыг 50000-аар гэж төжихөн байж боломгүй сонсогдож байна тийм. Би ч одоо бас 10 гигабайт өөр цүлжээлтэй. Тэгээ одоо солилцсон. Бүр үнэхээр амар их дата үргэдэдсэн. Тэгээд мөнгө ч их гаргасан. 150-ыг бол 50000-аар авах гэдэг бол устаж байгаа хурхан боломж шүү. Тийм шүү дээ. За тэгээд лавл хоцсын хувьд 98 10 36 36 98 10 36 36 гэсэн дугаарлоо холбогдоораа бодлоодлагдах газрын хувьд за Enjoy Kids зөвхөн үйлчлэхний салбарт бичиг баримтаагаа хандаж авах боломжтой. За 150 гигабайт дата дугаар үйлчлэхний бүх салбарт орлуулгдчих байна. За мөн Jimo Mobile CGM гэсэн вэбсайтаас агентаас бас авч болох нэ. Яг үнэ. Тэгэхээр өөрт ойрхон Jimo Mobile-ийн салбар руу андараа баярлалаа хамтраад ирсэн Back to School урамшуулал Jimo Mobile урамшууллаа. Баярлалаа. Зяа. Завруулалтын дараагийнхан богнохон төгөөг өргөч. За тэгээ. За энэ нь болохоор зам дээр хий сүнснүүд гэдэг юм. Улаанбаатар хотод таарлцсан сүнснүүд юм байна л да. Тэгээд энэ нэг бодит явдлуудыг бол хөргөж байгаа. Тэгэхээр яг нэг жолооч өөртөө тохиолдсон явдал гэсэн. За нэг ин хүүтэн салхитай жавар зөгсөн өдөр доошо уруутахад их цохомжтой харин өгсөхөд буюу тэр зам нь их хэцүү. Бэрх өдөр явж ирсэн юм байна л да. Тэгсэн баян шүүний дэнжээс доошо уруудаад 70 давхрын өвөрлөө орж ирдэг замын жолооч нар бол сайн мэдэх. За тэр зам дээр өвөлжсэн гүлөөндцэн халтаргаа гулгаа ихтэй үед энэ урууцсан зам дээр машинууд хоорондоо шүргэлцээд ийм асуудлууд бол нэлээд гардаг юм байна. За энэ өвөлсөн салхитай хүүтэн өдөр баян хөшөний дэнжээс доош урууцсан замын хажуугаар салхинд хөөгдөн алхаж автал хажуугаар нэг хөнгөнд хэрэг зөрөөд өнгөрч өнгөлөө. Зам дээр ямар ч машин хэрэг тухайн үед байхгүй буй ганцхан машин байсан. Тэгснээл нөгөө машин чи гинэтхэн өссөн зам дээр огцом тоормс гисгэж чахруулаад жолоогоо хитэн дэвш нь дарж гуйсуулан замаар хөндлөн гол морилцсаар бүтэн дээр нь цогсож хилдэв. Тэгсэн араас нь болоод өмнөөс нь ацаар ямар ч машин байхгүйсэн. Хэрвээ машин байсан бол жинхэнэ маш том осол гарахаар аюултай морилцаад гусаад явцсан юм байна. Тэгээ удалгүй машинаас жолооч нь гарч ирээд ийш тийш харснаа машин доогуура тонгойж бүхийж хараад л замын хажуу талын 2-3 очиж ээлжлэн өнгөж харж байхад нь би дэрэгт нь алхаад очлоо. Тэгсэн 40 гаруй насны ахин гэр надтай мэдлэнгүүтэй. Хөөе. Мэдээ үн миний машины урд дур гүйс нөхөр хаш алах болч юу? Харсан уу? Гэж асуусан байна. Тэгтэн би яг гар талд нь явсан болохоор хэрвээ тэр машины урд дур хин нэгэн гүйж орсон бол миний нүдэнд цаавал харагдана гэж бодоод юу ч хараагүй учраас Кваха. Сая таны машины урд дур ямар ч хүн гүйж ороагүй штэ. Би яг араас ч хараад л шаруулж гулах харна. За би таны яг л согтуу хүн жолоод жоон болов гэж бодоод явжулаа гэвэл нөгөө жолооч ир. Гүүгүүгүү. Ахын юуныхан согтуу байх вэ? За бүр яахын аргагүй нэг хүрэн цувтаа эмхтэй. Миний эмхтэй хүн. Миний машины урд дур хоёр гарын сарвалцаад халтарч бүр унж орж ирэл мөргүүлэхээр нь би сандарсандаа жолоогоо хажууд дэшн дарсан чинь мөсцсөн зам дээр талбилцаад золтоол замын хажуу руу орчихсонгөө зогслоо. Тэгээ би айсандаа яана хүм мөрөгчлөө гэж бодоод бууж ирээд хайж байгаа юм энэ гэж тайлбарлсан баг. Тэгтэл үнэхээр л намайг харсаар хахад машины ойролцоо нэгч хүний бараа харагдаг болохоор
Гүй аха зүгээр ах уу зүгээр хүн өрөөсөө байгаагүй таны нүдэнд ялцгүй нэг хий юм харагдсан байх гэж хэлэхэд жолоочер нэлийн ансан урших 70 давхрын гадуур хүрэлсэн бяцхан хэрэмний зүгнийг харсна. Нэрэт. Нэрэч энэ хавийн зам чи юугүй гүйтэлтэй байж мэдээ шүү. Заста ашгүй ойрхон машин тэрэг яваагүй лац таарлаа. Түүнээсш хажуу талаар машин зурж явсан бол сандарсандаа тахиуччод мөргөөд бүр балархан байж тэ гэж хэлсэн ба. Йой за цэцэм ээ баярлаа. Хүн амтан дайрчлаа л гэж айлаа шүү гэд ом хөнгөө машиндаа суугаад асаагаад явсан байна. За ийм их сонин явдал босны орой таксины халтур хийдэг дүүдээ юу босныг нь ярив л үнэхээр л баян хөшмөний дэнжээсний наашаа уруудсан довцэг дээр нэг тийм зүйл болдог гүйдэлтэй газар гэж тотолсон байна. Яасын гэхэр гол төлөө өмнөр нь хүн гүгш болсны улмаас зулааш нар нь сандарч хажуу тишээ дарж хоорондоо мөргөлдөн машин замаас нь гарч унах тохиолдол хит хит удаа тэнд гарсан юм байна. Ялангуяа шөнө өрөө хар урдараа явж байсан машинууд уртуур нь хүн сарвалцсан гүгэд ороод ирмэгц огцом дарснаас болоод ивгүй унаж хүн амт гимцсэн осол хит хит удаа гарсан. За бүр 1990 оноос эхлээ тэр хавийн замыг даахсан нэг тийм хит үрс яваад байдаг учраас сайн мэддэг жолооч нар их л болгоомжтой ярьдгаа гэж ярьсан байт юм. Гэхдээ ганцхан 70 давхар юм биш. 10 дугаар хороолол нисгээс яармаг орох зам, шар хаатны өмнөх зам дээр шүн оройн цагаар хий хоосон дүрс дайрсанда сандарч твцэн цолооч нар зөндөө их асуул авар гаргад юм байна. Гэнт юм гарч ирэх ухаас эвгүүлд тий. Дайраал нь ачлаа гэж. Тий, тий. Өмнө нь ярьжсэн төвхтөр ч гэсэн хэд хэдөр дэгдчихсэн юм ийм их байдлаар бас автцсан нь осол их гардгаа гэх. Тий, яг л хүн шиг харагдана л та. Эвгүй. За хуршлуулан дараагийн түүх рүү орцгоё. Дараагийн түүх маань нэг өрөө байрагдаг түүхийг ярина. За мөн Жион гэдэг үсгүүд 2015 онд Суван хотод нэг өрөө байр түрээслэхүүд өөрт нь тохиолдсон аймшигт явдлын тухайнууд та бүхэнд ярина. За үсгийн хувьд өнөөдөр ярих түүхийг маш удаан хугацаанд дотор хадгалж явсан юм л дээ. Тэгээд хэдийгээр цаг хугацаа өнгөрсөн ч гэсэндээ одоо хүртэл за хэрвээ би тэр үед тэр байшинттай тэр байранд ороогүй байсан бол одоо махадгүй шалгуур амьдралтай байхсан байх таа гэж боддог тухайн хэлсэн байдаг. За Жион бүсгүй 2015 онд 23 настай байсан. За тэгээд тухайн үед Сөүлд байр түрээсэлж яасан боловч нөгөө байранд нь асуудал гараад яаралтай нэг тийшээ одоо нүүхээс үр аргагүй байсан ма. За тэгээд яаралтай байрнаас нүүх хэрэгтэй болсон боловч түүнд мөнгө бол байгаагүй. Оюутны тодорхой хэмжээний одоо хөрөнгө бол байгаагүй учраас хаанаас яаж удах хямдхан байр хайх вэ гэж эндээс одоо зар харж ихэлсэн. Тэгсэн сонингоос самзаргүй байдлаар сарын 150 мянган вооны үнэтэй байр түрээслэн гэдэг их сайхан зарыг олж харсан юм байна. За тэгээд тухайн байрны зарыг харвал тэр хавцаа ийм хямд үнэтэй байр олох бараг л боломжгүй газар. Одоо манайхаар жишээл одоо зайсан ч гэдэг юм уу яг нөгөө хотын төвд бол байр түрээслүүд өндөр байдаг шүү дээ. А энд ч гэсэн яг тийм газар мөртлөө 150 мянган вон гэдэг бол маш бага хэмжээний мөнгө. За би бол яг бас нэг юм одоо хажуу өрөөнд ч юм уу 150 мянган вонор ажиллаж амьдарч юу амьдэрчлээсэн л та. Гэхдээ ийм байр бол нөгөө танил мандалар ш гэдэг юм уу тэ ер нь хуучны их муу тэмэрхүүл байрнууд олддог. За тэгээд ийм юмдхан байр олсон дээр ингээл баярлал шуудхан гэрээ хийгээл орхоор болсон юм байна. За ингээд 2015 оны 100 гэр бүлээс дутуугүй хамгийн сайн дотны найз болох 3 жилийн өмнө цагийн ажил хийж байгаа танилцсан найз Юнжонтойгоо хамт шинэ байрандаа нүүж орцгоодаг. За шинэ байрандаа ороод үзвэл доторхон нилийн хав хуучирсан ханын цаас нь бол хуучирсан ч гэсэндээ их боломжийн зайтай хоёулаа амьдрахад бол их саруулхан байр байсан. За тэгээ охид ачаа бараагаа гаргаад янзалж байтал удалгүй хаалга цохиж очоод нэвэл байрны эзэн юм ихтэй идэхцүүл барьцсан зогсчихэж. За хүүхдүүд нүгэд ирчихв. Аста хэцүү байсан биз дээ. Энийг идээд миний дүүнэр юм аянцл гээд. Их л найрсаг юм ихтэй ажил те. За тэгээ бүсгүй хувьд хамгийн дотны найзтайгаа цэлгэр сайхан байранд хамт амьдрах усны дээр за байрны эзэн угаач гэсэндээ их найрсаг байсан болохоор яг л шин амьдралын шин хууц нэгдэж байгаа юм шиг их л сайхан санагдчих. За ингээд охид тус тусын ажиллаа хийж баг хоорондоош таарах завгүй хичээнгүй л амьдарч эхэлсэн баг. Нэг нь одоо шүний ээлжтэй нэг нь өдрийн гялээс уулзахгүй нэг хаяал нэг одоо таарах жишээ нь тийм. За магадгүй хамтдаа цагийг их өнгөрүүлдэг байсан бол энэ аимшигтай байрны тухай эрт мэдээч байсан байж магадгүй. За охид байранд нүүж орсноос хойш тоногийн дараа ашгүй нэг юм ажил нь ойролцоо тараад за хамт унтахаар орлого авчихсан юм. За гэхдээ хачирхалтай тэр шүн үнэхээр хоолоо боогдом айхтар давчтмаар халуун байсан учраас Жион бүсгүй орносоо босоод иргэн төрөнд харчилтэй. Тэгсэн бүр бүх хаалга цонх нь хаалттай байсан учраас ойролцоо байгаа цонхоо нээх гээд төгөж утсан юм байна. Тэгээ цонхоо нээх санаатай одоо цонхны бариултанд хүрсэн чинь нөгөө унтчихсэн Юнжон гэдэг найз нь гинт тусчирсэнэ. Хөөе, битэнэ гэж хэлж. Тэгэхэр нь бүсгүй "Гүй би халууцаад байна шүү дээ, ерөөс унтчих чадахгүй байна" гэсэн чинь нөгөө найз нь "За зүгээр л битэнэ" гэж хэлээд буцаад унтаад өгч.
Гэхдээ найс нь ихэл нухацтай хэлсэн болохоор ямар тач заа заа судаа болохгүй юм билүү гэж бодоод цонхоо нээлгүй халуудсан ч гэсэндээ твцэн хിവэр өглөө болгоч. За маргааш нь бүсгүй ажлаа тараад орой гертээ иртэл цонхных нь хажууд хин нэгэн явж байгаа юм шиг сүудэр харагдаж байна. Одоо дотор гэсэн үгш гаднаас нь харахад. Бүсгүй анхаад гүн юм жоо найз манд гертээ те эрт тараад ирсэн байх та гэж бодоод хаалга руу ойртсон чинь хоолоо хорцго майх тэр ихэн одоо хиншүүний үнэр хангалсан юм байна. Тэг гайхаад хаалга нээх гээл яг хаалганы бариуланд өгсөн чинь байрны эзэн авга гэрээс нь гараад ирсэн гинэ. Тэг бүсгүй гайхаад гүхүү та чинь яхаараа манай гэрээс гарч ирдэг үлээ гэд асуусан чинь нөгөө авга юу гэсэн үг юм бэ? Гэрээс чинь хиншүү анхлаад орлоо штэ. Залгуураас чинь гал гарсан юм шиг байна. Эн юм хумаа жоохон айтайхан анхаарч байл та гэд. Эхлээд жоохон ууртай хэлж гинэ л тэ. Тэгээд нөгөө байрны эзэн авгааг харсан чинь гартаа юм хар уут барьсан зогсож байсан. Тэгээд нөгөө авгаа чи өргөжлүүлээ. Харин ч би эртхэн харлаа. Та нар жаахан анхаарал болгоомжтой амьдрмаар байна шүү гэж хэлээд яваад өгч. Тэг бүсгүйч ардаас нь оо яна уучлаарай гэж. Ста уучлаарай анзаарсангүй. Яна уучлаарай гэдэл ардаас нь бүхийсээр ороод үлдчих. За ингээд бүсгүй гэртээ ороод гал гарсан уул мөрийг хичнээн хайсан ч ямар ч гал гарсан шинж байсангүй. Харин шалан дээр түлэгдэж харалсан хідэн үнс байгааг олж харсан байна. Тэг хин нэгэн цатцсан юм уу? Яг хаанаас нь үнс гарч ирсэн нь юусоо ойлгомжгүй. За тэгээд тухайн үед бүсгүйд сонин санагдсан ч гэсэн тэ нэг айхтар сүртэй зүйл болгож бодолгүй л өнгөрч л тэ. За маргааш нь унтаж байтал гэрээс нь дахиад юм хачин ихэн үнэр үнэрсэн. За энэ удаад бол нэг юм мууцсан хоолны үнэр гэх юм уу? Юм ингээд хоол муудаж чарах сонин үнэр үнэрдэг шүү. Яг тийм үнэр л хаана ихтэйгээс хангалаад шүн өглөө бол сэрсэн юм байна. За тэгээ бүсгүй үнэрийг дагаа тайвал гал тогооны тэндээс л ямартай ч энэ үнэр хангалж байгаа бололтой байсан. За ингээд гал тогооны шүүгөрөө дөхөж очиод нээгээд харвал яг мухаалтурын доотлын шүүгээ гэсэн. Нээгээд харсан чинь тавхтай муудаж харалсан дүп байсан. Тэгээ бүсгүй толгойд шуудхан байрны эзэн юм ихтэй бодогцсон. Нөгөө хар ут барьцсан юм шигсэн шүү дээ, тэ. Тэгээ байрны эзэн авгаа оруулж тавьсан байх та. Гэ бодсон нэг л тийм нуруу хөвд таалам санагдчихгүй тийч үү яага дүүп авчих тий гэрт нь тавьдаг. Тэр нь тэгээд бүр айхтар харалц. Одоо нэг хоногийн дотор бол тэгж айхтар харална гэж байхгүй шүү дээ. За тэгсэн удалгүй бүр ч хажилттай явдал тестралан болж ирсэн. За бүсгүй нэг өдөр ажиллаад хараад гэртээ ирсэн. Тэгсэн найж Юнжон нь өнөөдөр ч бас оройтж байгаа бололтой. Ээлж ажилт байгаа мó гэртээ байхгүй байж л тээ. За тэгээ бүсгүй ажил ихтэй байсан учраас ядарсан дагаас шүршүүрт орчоод унтахаар хэвцсэн юм байна. За гэтэл нойрон дундд хин нэгэн ямар нэгэн зүйл хийж байгаа хачин чимээ дуулдч нэг юм оролтоод байгаа мó эсвэл юм шажигнаадж байгаа мó сонин чимээ дуулдсан байна. За тэгээ бүсгүй сэрээд харанхууд энэ хачин чимээ хаанаас дуулдж байгааг анхааралтай гэх чинь сонсч тэг яалтчгүй хувцсны үлгүүрийн цаахан дуулдж байгаа юм шиг байна. За бүсгүй дотроо яана. Гүйн байрчууд хулгантай биш үсттэй гэж бодоод айн арай гэж хувцсны үлгүүр рүү очиод харвал нөгөө Юнжон гэдэг найз нь гартаа өнөөх муудцсан дүүпүг барьцсан галзуу солиотой мэт амрууга чихжээсэн гэнэ. Чихэд идчихсэн. Гүйн тэг бүсгүй гайхгүй хүү я чи наатахгүй чи юу идээд байгаа юм бэ? Наата хаяач чи гэж найз руу ойрлж тэгсэн бүсгүй найзхан гарыг цааш нь түлхээд л амрууган гэж ихэдсэн гинэ. Тэр нь гарын бариад "Гү чи болооч наатаа нулмаач чи чи солиорцсон юм уу хүү" гэж баахан орилсны эцэст гинт найз нь итгэе болоод нөгөө дүүпүүгээ гаргаад огиж ихэлсэн гинэ. Тэгэхэр бүсгүй асууж үлдэв. "Гү чи чи зүгээр үү эрүүл хоонтой юу яагаад байгаа юм бэ?" Тэгсэн нөгөө Юнжон гэдэг найз нь "Жион би өдөр бүр өөрийнхөө өгч чахаар зүудлээд байна" гэд өөрийнхөө зүудний тухай ярьж ихэлсэн юм. За зүүдэндээ бүсгүй гэрийнхээ хувцсны өлгүүрийн хажууд ухаангүй хөвтчихэж. Цай хамтралчаа танилцуулаад өргөжлүүлээ. Back to school сурах бичгээ шопихоос. За энэ жил 10 жилийн сурагчдын сурах бичгийг улсаас үнгүй тараахгүй болсон. Уул нь бол өвчтөг байсан. Одоо байсан. Мөн 6-12 дугаар ингийн сурагчдын сурах бичгийн түрээсийн үйлчлэгээ хүрэлцээ ердөө 62% тал байгаа. Тэгэхээр зарим хүмүүс одоо сурах бичгийг үлдчихнэ гэсэн. Зарим сурагчид зайлсгүй сурах бичгийг худалдаж авах шаардлага үүсэж байгаа. Ер нь тэгээ сурах бичгийн багцын үн дунд ахлах ангийнхны хувьд ч гэсэн 50-аас 100 мянган төгрөний хооронд байгаа. Тэр бүгдийг нэг дор онлайнаар цахиалаа сургууль дээр хөргүүлээд авах боломжтой учраас хүүхдүүдтэй өөрийн гэсэн сурах бичгийг авч өгөхийг хүсвэл Shopee цэгийн менежертэд авчвал зүгээр. Тэгээ нөө дараа дараагийнхаа дүүнэртээ буцаагаар зарчих болдог. За тэгээ Shopee цэгийн менежертэд үед манайх бас хэрэгжилжсэн ба би бас бүтээгт хөдөлтөж авч ирсэн. Ер нь их амархан, маш олон төрлийн сонголттой. Сурах хүчгийн үед ч гэсэндээ энэ тэндээс нь зурх хөргийг хайгаал нэг мөрчлөг үүсэх бол хэцүү. Яг нэг 9 сарын нэгэнд өгөхөөл ингээл дүүгээ аваад гарахар чи манай хүн цуг гарахаараа
Нилээ уудна. Шопи цагаан мэл ороод харах юм бол битүүр нэг 10 20 минут л тэ энэ эндээс авах чи энэ нь гоё юм байна штэ гэж битүүр ярьчихсан бол яг дагуулад харах хүмүүс яг гоё чанартай юм авах хэрэг үгүй энийг авахгүй наа чи зураггүй байна гэл тэ. Тэгэхээр тэр асуудлыг ч ихсэн сайхан цэгслээд өчөж байгаа гэсэн үг. За тэгээ цахимаар нэг дор цахалаа сургууль дээр хөргүүлээд авах боломжтой учраас ажил оо ийшээ тшиг явах тэ чирэгдэл ус үүсэхгүй. За тэгээ Монголдо цор ганц тусгай эрхтэйгээр худалдаалагдаж байгаа учраас өөр газраас олох боломжгүй. За тэгээ хамгийн хэмд бас тогтмол үнийг санал болгож байгаа. Нэг эргээ тарахад л үнэн нэмэгдсэн тэгэхээр хэцүү тий. За тэгээ өөрийн хувийн сурах бичгтэй болох нь түрээсийн сурах бичиг ашиглахаас илүү давуу талтай. За жишээ нь шинэ бүрэн бүтэн ном хэрэглэх сурах бичиг дээр ажиллах тэмдэглэх гэх мэт. Би 10 жилдээ бас нөгөө яг нэг цаанаас үгж ном авдаг гэсэн л та. Тэгээд зарим хууцнд байхгүй. Тий шүү. Тэгээ багш чи тэр хууцаа гарга гэхээр олдохгүй. Эсвэл дээр нь юм зурсан ч гэдэг юм уу. Ер нь айгүй хүндрэлтэй байдаг. За тэгээ эм банкар худалдан авалт хийвэл худалдан авалтынхаа 10% буцаан авах боломжтой. За 100 мянгаас дээш худалдан авалт хийвэл хуваан төлөх бас боломжтой юм шүү. Тэгэхээр бүх номын багцыг бол 100 мянга дотор базаал авчих боломжтой юм байна. За хаанаас авах вэ гэхээр Shopee-г имэн. За Shopee-г имэн гээд хаагаргуйсаа гараад ирэндээ. Тэгээ утасны дугаар нь 7777 8985 хаана гэхээр та цахиалаад сургууль дээр хөрвүүлээд авчих. Бүр их амар. Тийм байна. Баярлалаа хамтраа ажилласан сургах бичгийн Shopee-гоос back to school. Баярлалаа. Баярлалаа. За ургэлжлүүлцгээе. За ингээд зүүдэндээ бүсгүй гэрийнхээ хувцсны үлгүүрийн хажууд ухаангүй өвтчихэж байна. Одоо найз захын зүүд гэсэн үг шүү дээ. Тэгсэн гинт цонх нээгдэж хин нэгэн орж байгаа ингээд дүрс ингээд бүсгэн харагдсан байна л да. Тэгсэн нөгөө хүн гартаа маш том хотго орсон байсан. Тэгэд газар хөвтж байгаа бүсгүүн дээрээс нь маш олон удаа бүүлсэн ба. Тэгээ бүсгүй амд гарах гэж чадлаараа хичээж орилж хашгирсан ба. За тэгээ найз нь ингэж хэлснийхээ дараа хэрвээ тэр цонхоор хин нэгэ ороод ирвэл яах юм бэ гэж айц салгалж хэлсэн. Тэр нөгөө найз нь битгий цонх нэ гэдэг нь зүүдэнд нэм хүн орж ирж өөрөө нутглаадсан ба шьт. За тэгээд найз нэмж хэлсэн ба би энэ байрнаас айгаад байна гэдэг уйлсан. За тэгээд жион бүсгүй найзынхаа яриаг сонсоод яах их учраа болов. Тэгээ хоёулаа мөнгөний хувьд боломжгүй. За энэ байрнаас нүүлээгээд олигтой байр олно гэсэн боломж байхгүй. За гэвч одоо бодоход энэ үед л магадгүй аймшигтай байрнаас гарцсан бол аймшигтай зүйл тахиж тохиолдохгүй байхсан бах таа гэж боддөг юм байна. За найз нь зүутэй ярьсан өдрөөс хойш би н байн өвдөх болсон. Тэгээ нүү ажил дааж явж таавсан. Өдөржингөө гэртээ хөвтөх болсон юм байна. Тэгээ жиян бүсгүй биеийн таараа байгаа найзыгаа нэг өдөр за ерөөс өнөөдөр эртхэн ажлаас тараа зутан аваад нэг найзтайгаа очиж асрая гэж бодоод гэрийн зүг хөтлсөн юм байна. За бүсгүй гэртээ ирээд Юнжон би ирчлээ гэд хэлсэн чинь найзх нь аимшигтай орилж байгаа ч юм ээ тэр тэндээс дуулцсан нэ нөгөө рүүнээс. Тэг үүгэд очисон чинь нөгөө Юнжон гэдэг найз нь миний буруу намайг хуршигөөчтэй миний буруу гэж хоёр гараа хавсраад л залбирч байгаа юм шиг одоо сөөгдсөн уучлалт гуйгаад л ойлж орилаадсан гэнэ. Тэг бүсгүй гахаад үгүй чи яагаад байгаа юм бэ хөөе зүгээр яава гэж хичнээн хэлсэн ч найз нь түүний өрөөсөө сонсохгүй хий зүйл рүү хараад л намайг хуршигөөчтэй миний буруу гэж л орилаад иж. За ингээд бүсгүй хэсэг орилж яснаа гинтхэн газар ухаан алдаад унжиж. За ингээд бүсгүй айд сандраад яхаа мэдэхгүй хурдхан төргөн дууцсан. За ингээд найзыгаа амлэгт хүргэсэн. За тэгээ бүсгүй найздаа санаа зовоод хажууд нь нилээ хэдэн цаг сахисны эцэс ташгүй эцэст нэг юм ухаан орсон. За тэгэд найз нь ухаан орсныхаа дараа бүсгүүд одоо өөр тохиолдсон зүйлийг хэлсэн ба. За Юнжон бүсгүй тухайн өдөр би нилээ таруу байсан учраас эртхэн орондоо ороод унтчихлээ нэг найз нь. За тэгсэн нойрон дунд нь ямар нэгэн чимээ галтгооны шүүгээний тэндээс гарах шиг болсон юм байна. Тэгээ нүдэ нэгээд харвал шүүгээний яг угаалт турны доор одоо нэг хаалга бариул байгаа тий. Тэр яг хэсгээс маш их хэмжээний улаан цус доош урсаж байгаагаар харагдсан байна. Зүүдэнд. Тэгээ бүсгүй айсанда хөөтөлж чадахгүй хий тими галтгооны зүг харж итэл гинтгэн галтгооны нөгөө шүүгээ чихарч нээгдсэн нь хугаа цагаан хоёр гар гарч ирсэн юм. Тэгээ удалгүй нөгөө хаалга бүр том нээгдсэн нь цус нь будагдсан аимшигтай царагтай царайтай эрэгтэй хүн гарч ирж. За тэр эрэгтэй хин нэгнийг хайж байгаа мэт толгоо хэдэн тийш хаялж яснаа. Гинтхэн бүсгүйн зүг харцаа чиглүүлсэн нь ширтэж ихэлсэн юм л дээ. Тэгээ бүсгүй айсанда нүдээ тас анжиж. За удалгүй өнөөх залуугийн чимээч алгуулж бүсгүй ашгүй алга болсон юм болов уу гэж бодоод нүдээ хаажухаа нээвэл бүсгүй нүүрэнд маш ойрхон. Бас яг юм цуснд будагдсан нүүр аман бидэгдэхгүй айхтар юм царайтай юм ихтэй зогсож байсан ба. За удалгүй түрүүний залууч гэсэндэ хажууд нь гарч ирээд аманда чи юу гэж хэлж. Харин өнөөх юм ихтэй чамаагч бас адилхан болгоод өгье л дөө. Чамаагч бас адилхан болгоод өгье гэж хашгирч. За бүсгүй юу ч хийж чадахгүй хийл тэмээ нөгөө хоёр аимшигтай зүйлс яхаа мэдхгүй ойлц суусан ба. За энэ аимшигтай зүүүдийг найз нь нэг өдөрч биш хоёр өдөрч биш нүүж ирснээс хойш баян зүтэлсэн.
За тэгээ галт тогооны шүүгээний доороос цус урсаад удалгүй өнөөх аимшигтай эрэгтэй эмэгтэй хоёр гарч ирээд өөрлөнд дайрж байгаа зүйтэй бол зүгдлээ сэтгэл зүйн хувьд бол маш их таамт норсон ба. Тэгэхээр найз нь тэр өдөр өвдөх сүгдсэн намайг өрчөөгч гэж залбирч гуйж исэн. Тэр хоёр аимшигтай хүнээс өөрийгөө аврах гэж залбирч исэн болж таарсан. За ингээд Юнжон гэдэг энэ найз нь хэлж байгаа юм л да. Чи юу найз нь юу вэ? Твчээ твчээ гэхэд одоо үнэхээр надад хэцүү байна. Цаашдаа энэ байранд үнэхээр амьдрч чадахгүй нь гэж хэлээд уйлж. За бүсгүйч найзыгаа арай гэж нэг юм тайвшруулад шуудхан гэрийн зүг хөдөлсөн ба. За ягаад гэрлэгөө явсан бэ гэхээр найз нь галт тогооны шүүгээний одоо нөгөө угаалт уурынх нь доотл шүүг байгаа шүү дээ тийм. Тэндээс цус гарсан гэж хэлсэн. Тэгэхээр тэнд нөгөө мууцсан дүүп угасан. За тэр дүүп үхэнт тавьсан байрны эзэн авга. Тэгвэл энэ байрны эзэн авга энэ байранд юу болсон мэдэг учир мэдчихэж гэсэн үг шүү. Тэгэхээр энэ учрыг олох гээд шуудхан байрны эзэн авга гэрийн үүдэнд очиод хаалгаан төгсөн. За тэгээд бүсгүй очихдоо ер нь бол их шоконд орсон. Яагаад тэгэхээр тэр байрны эзэн авгаан гэрийнх нь хаалган улаан шар сахиуснууд битүү наалттай. Гэрийнх нь үүдээр дүүрэн давс улаан буурц тавьсан. За энэ бол ууса ямар нэгэн зүйлтэй айл гэдэг нь ойлгомжтой шүү дээ, тэ. За тэгээ бүсгүй хаалгыг цохоод хөөе аваа минь хаалгаа нээлтээ хөөе хаалгаа нээ гэж баха ойрлоод. За ингээд нилээн удасны эцэст хаалгаа нээсэн. За тэгснэ байрны эзэн авгаад хэлжэлтэй. Та тэр өдөр гэрт юу хийсэн бэ? Манай гэрт ямар нэгэн зүйл байгаа үстэй та үннийг хэлээд гэж хэлж. Тэгэл байрны эзэн за уучлаарай да гэж хэлснээс өөр юу ч хэлсэнгүй. За бүсгүй уур нилээ хурж гэрлөөгөө ороод ямар тач авч явах хэдийн юм надаа цэгцэлсэн ба. За тэгээ гарахаас өмнө найзах нь ярьсан галт тогооны угаалт руу нөгөө доот талын хаалгыг нээгээд үзтэл дотор нь бүр цусны мөр байсан байна. За энд ямар нэгэн зүйл болсон нь ойлгомжтой. За байрны эзэн аваа хэлэхгүй. Тэгвэл өөр хүнээс ч асууя буюу тухайн тэр амьдарчсэн газарт нилээн олон жил одоо дэлгүүр ажиллаулж байгаа тэр дэлгүүрийн эзнээс очиж асуусан юм байна л та. Тэгсэн дэлгүүрийн эзэн гүч тэр байр уу? Гүч арай тэр байранд амьдарчсэн биш үсттэй. Гү тент чи хүн өгсөн штэ хүүхэ гэж хэлсэн ба. Тэ өргөжлүүлэн тэр байранд юу осныг тайлбарсан. За минь дүү тэр байранд чинь залуухан ахトゥ хоёр амьдардаг байсан. Тэгсэн нэг өдөр хулгайч орж ирээд хоёулыг нь нутгалаад алдсан штэ гэж хэлсэн. Тэгэхээр найзынхын зүудэнд харагдаадсан эрэгтэй эмэгтэй хоёр бол тэр байранд дарамцлагаар амнасаа алдсан хоёр болж таарсан. За энэ явдлаас хойш хэд хоногийн дараа хоёр бүсгүй хамаг ачаагаа бүгднгийг аваад бүр мөсөн явцгаас нүүцгэсэн. А гэхдээ тэгээд хоёулаа хамт амьдрах бол уламж байгаагүй учраас тус тустай юм хямдхан одоо Хөшивон гэдэг нэг жижиг юм байранд хоёул орж амьдэрсэн юм байна. За гэвч найз Юнжон нь байрнаас нүүсэн боловч өнөөх аимшигтай байранд харсан сүнснүүдийг баян харсан хэвээр байж. Тэгэд өдөр болгон үүрээр найз руугаа залгаад "Таца би тэрийг дахиад харлаа. Би дахиад тэр газар байсан. Би дахиад харлаа" гэж баян уцтдах болж өлтэй. Тэгээс сүүлдээ бүр залхасан байгаа найзаасаа. "Гүй чи одоо болил л доо. Чи хизээ бол тэр хийдэм юмдаа орогдож амьдрах гээд байгаа юм бэ?" гэж хэлээд уурлаад уцаа тасалж. Гэтэл удалгүй нөгөө Юнжон гэдэг найзаас нь дахиад дуудлага гэж. Тэгээ авсан чинь нөгөө найзах нь ээж нь "Чи юу? Юнжон амиа хорлчлоо" гэж хэлсэн ба. За бүсгүй найзынхаа сүүлийн дуудлагад тэгж хариулсандаа бол дотор маш их юмсэн. Цаг хугацаа өнгөрч бүсгүй хүн амтнаас сургалсаар сайн ерөөсө утган дээр очихор шийдсэн ба. За тэгээд тэр байрны аимшигтай сүнснүүд найзыг нь ерөөсө зүгээр байлгахгүй аваа явчлаа гэж утсан юм байна л да. Тэгсэн утганд амьдарч байсан байрныхаа талаар юу ч хэлээгүй төлөө өөдөөс нь шуутах нэг нэгд үйлсэн ба. Байрных нь одоо тэр байрлал энэ тэнд юу яадаг юм бүгдийг нь хэлээд дээрэс нь за тэр хувцсны өлгүүрний ард нэг эмхтэй гал тогооны угаалт туурны доор бас нэг эрэгтэй байгаа гэдэг бүр нарийн хэлсэн. Тэгэхээр үнэхээр гомдолтойгоор хүний гарт амиа алдсан хоёр сүнс тэнд байсан. За тэгээд удгаан эмэгтэй хэлж байгаа тэр хоёр сүнс бол бүр үнэхээр одоо гомдолтойгоор хорсолтойгоор амьсаа алдсан учраас бүр тэгээд хүчрэгчсэн юм. Тэгэхээр тэр байрнаас нүүхгүй л бол хэн ч амьд гарах боломжгүй. За одоо чи хэрвээ магадгүй тэнд байсан бол найз шиг өөх байсан гэж хэлсэн юм. За гэвч хэрэг энэ үгээр дуусаагүй. За найзынх нь 49 хоног дууссан өдрөөс эхлээд бүсгүй дахин бүсгүй л ерөөсөө зүудэлдэг байсан шүү дээ. Найзын зүудэлдэг байсан. Тэгвэл найзын 49 хоног дуусны дараа одоо ингээд зүудэлж ихэсэг нэг гал тогооны угаалтурын доороос цус гарч ирээд нөгөө хоёр зүудэн нь харагдаж байгаа. Тэгээ одоо бол миний хэлж болсон юм болоо гэж бодоод би үнэхээр их айж байгаа гэд энэ төөх өндөрлж байна. Яа яа яа. Яс актрин би тэг үргэлжлээд шүү гомын гол нь. За баярлалаа өнөөдөрхөө нэвтрүүлгийн төгсгөлд өндөрлөе. Студид хөтлөгч Ами найруулагчаар өндөрх нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар G Mobile-ийн Back to School урамшуулал мөн Shopee-ийн Back to School сурах бичгээ Shopee-гоос хамтран ажиллалаа. Хамтдаасан сонсогчдоо баярлалаа. Өргөжлөлийн та бүхэн маань томчтой шууд нэвтрүүлгийг хүлээвэн сонсороо. Түр баяжтай. Хураа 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 ширэг ширэг бүвэ бүвэ.